Өдрийн мэнд бодитэд сурвалжлагыг бид өнөөдөр 7 хоногийн эхний өдөр учир гэрэл гээгээтэй сэдвэр хүрэхээр зорж сурвалжлсны 90 сурвалжлсны эцэс нэг юм өрхийн имлэгээр жишээд тад өнөөдрийн дугаарыг хүргэе гэж бодож байна. Хавар цаг хүн амын эрүүл мэндэд бас анхаарах шаардлагатай зүйлсүүд олон байдаг учраас бид өнөөдөр яг энэ имлэг дээр жишээ авч хүргэе гэж бодож байна. Учир нь өрхийн эрүүл мэндийн төвүүд тэгэхээр ирээдүйд шүүмжлэлтэй ханддаг. Харин яг өнөөдөр бид энэ имлэгээр жишээд дад сайн жишээ байгаа учраас бус нь ч мөн ийм болоосоо гэдэг үтнэс өнөөдрийн дугаарыг бэлтгэж байгаам. Баянзүрх дүүргийн 24-р хорооны 12,500 хүнд үйлчилдэг энэ имлэг яг бидэнд иргэдийн өгсөн мэдээллээр бол өөрсдөө шинжилгээгээ оншлоогоо хийчдэг. За дээрэс нь эмэгтэйчүүдийн имж ажилладаг ийм байгууллага гэж хэлээд байгаа юм. Тэгээд эрүүл мэндийн тогтолцоо эхлүүлсэн гэж байна. Тэгэхээр үйл ажиллагааг нь одоо нийтэд үзүүлээд босон жишээ аваасаа гэдэг үтнэс нөгөө талаас хавар цаг ирж байгаа учраас иргэдэд бас анхаарах шаардлагатай эрүүл мэндийн хувьд асуудлууд юу байна уу гэдэг дээр танд одоо үзүүлэхийг зорж байна. За дутгш оръё. Тэгэхээр энд бол нийгмийн ажилтнаас суудаг гэж байгаа. Тэгэхээр нийгмийн ажилтнаас уулзаад ав хажуугийн өрөө юм байна. Нийгмийн ажилтнаас уулзаад ерөнхийдөө ямар ямар үйл ажиллагаа явуулж гинүү гэдгийг тодруулъя. Сайн байна уу чи? За сайн байна уу. Эрүүл мэндийн давталгааг эхлүүлсэн гэж байсан. Тэгээд энэ хүрээнд бас ямар ямар ажлууд хийгдэж гинүү? Ерөнхий ачаалал бас хэрэгэнд үзүүлэх тодруулъя. Эрүүл мэндийн сайдын 2014 оны 127 дугаар тушаалын дагуу манайх бол манай өрхөө эрүүл мэндийн төвд эрүүл мэндийн давталгаа арга хэмжээг амжилттай зохион байгуулсан. Ойролцоогоор нэг 10 гаруй удаагийн сургалтын нэг 500 гаруй иргэнд бол зохион байгуулчихсан. За тэгээд хорооныхоо 2000 гаруй өрхөд болохоор заавал хэвшүүлэх 21-нд дадал гэсэн. Одоо ч бол энэ гарын авалгаа тараацсан өрхөө болгон тарагдчихж байгаа юм. За тэгээд энүүнд бол яг хэвээр энэ бол яг 21-нд дадал гэсэн зүйл маань орж өгсөн. Энүүний хүрээнд бол яг өөрх болгон иргэн бүр яг энэ 21-нд дадлыг өдөр тутмынхаа амьдралдаа хэрэгжүүлээ дадал хэвшил болгож чадчих юм бол өвчлөөс ингээ урьдчилан сэргийлэх юм бүрэн боломжтой байгаа юм. Тэгээд би яг энүүний хүрээнд бол яг энэ 18 дугаар заалт нь юм байгаа юм. Нөө халдварт өвчнөөс сэргийлэх одоо хэрвээ тарилгад хүүхэд бүрийг хамруулж чадах юм бол халдварт өвчнөөр өвчлөхгүй байх бүрэн боломжтой гэсэн юм. Одоо ч нөө улаан бурхны тий яг тэрүүнтэй холбоотой оршилбол улаан бурхны эсрэг вакциныг 9 сартаагаас эхэлж хүүхдэд хийдэг. За тэгээд хэрвээ хүүхэд бүр жишээлбэл одоо улаан бурхныхаа дархлаажуулалтанд хамрагдсан байх юм бол тэрүүгээр өвчлөхгүй байх юм бүрэн боломжтой байгаад байгаа юм. За тэгээд Монгол улс даяар 5 дугаар сарын 15-наас 25-ны хооронд улаан бурхан өвчний одоо нөхөн дархлаажуулалтыг хүүхэд бүртгэх гэж байгаа. Энэ болохоор 6 сараас 5-наас 11 сар хүртэлх насны хүүхдүүдэд энэ дархлаажуулалт хийгдэх. Тэгээ эцэг эхчүүд энэ дархлаажуулалтанд яг энэ тухайн насны хүүхдүүдэд бас бүрэн гүйцэтгэ, тэ 100% өрхийн эрүүл мэндийн төвдөрөө ирж хамруулаарай гэж бас хэлмээр байна. Юу манай хүүхдүүд бол чинь цэцэрлэг дээрээ гэдэгсэн. Энэ цэцэрлэг дээр очиж хийж байгаа. Аа яг цэцэрлэгт явж байгаа хүүхдүүдийг бол цэцэрлэгээр нь очиод хийчин. За тэгээ цэцэрлэгт явахгүй гэрте байгаа хүүхдүүд нь бол өрхийн имлэг дээрээ ирээтийч болно. Өрхийн имлэг дээр байнгын одоо хороо гэж байгуулагдана. За тэгээд хойгуураа одоо жишээлбэл гэр хороолоор ч юм уу төр хороо гэж байгуулагдана. Нэгсний хоёр цэг дээр хүүхдүүдийг дархлаажуулалтанд хамруулахар юм төлөвлөгөөтэй байгаа юм. А ер нь зүгээр одоо хавар болж ийн л да. Иргэд бас нэг наазах нь одоо хавар дархлаа мууддаг. Эн дээр дархлаагаа сайжруулах шаарлагтай гэдэг хэрнээ төдийлөн бас анхаарч чаддгүй ч юм уу те. Тэгчихээд ямар нэг эрсдэл өртсөж байгаа харагдаад байгаа зүгээр. Таны хувьд маш энгийн зөвлөгөө хүргвэл ямар зөвлөгөө хүргэх? Яг хаврын цагт бол хүний угаасаа дархлаа сулраад ирдэг учраас маш сайн чанарын тий хоол хүнсээ хэрэглэх юм бол их зүгээр. За тэгээд нөө тухайн хоол хүнсээ зөв аргаар болгож тий жигнэж нөгөө чанаж болгосон хоол хүнсээ хэрэглэх. За тэгээд амин дэмэр баялаг одоо жишээлбэл 5 сар гэхэд хүүхдүүдийг А витаминаар витамин жуулдаг байгаа. Тэгэхээр тэр хүүхдүүдэд А витамин бас хамруулжул их зүгээр. За тэгээд ажил амралтын дэглэмээ маш сайн цогцоолаад за тэгээ хорт зуршил хэрэглэхээс татгалцах юм бол ер нь бол хүний дархлаа ингээд өөр аянда сайжруулах гэсэн үг. Янз бүр юм уух шаардлагагүй. Нэг фактор бол юм уугаад байх шаардлага байна. Тийм маш сайн чанартай амин дэмэр баялаг хоол хүнс хэрэглэх юм бол шаарчдээ ш тамттай болохгүй. Би бол аягүй шаарддаг. Ер нь бол айл болохоор хоолыг шаарч хуурж итгээсээ татгалцах юм бол их сайн. Тийм байна. За баярлалаа. За баярлалаа. За өрхийн эрүүл мэндийн түүний дараг ороод ирж байгаа шүү. Сайн байна уу та? Сайн байна уу. За, ажил тоглоо гэж байна. Тоглог. За.
Ер нь танай имлийн талаар би нэг иргэдээс мэдээлэл авлаа л да. Ерөнхийдөө бид санал асуулга явуулж байгаа. Яг сайн жишээ нь аль вэ гэсэн тэгээд 2-3 иргэн арай илүү хэлсэн болохоор танай имлийг сонгоод хүрээд ирлээ. Ер нь яг бусдаас илүү байгаа зүйл нь оншлогоо гэдэг зүйл дээр яриадсан. Тэгээд оншлогоо ер нь юу юм дээр яаж хийж байна? Бас нөгөө эмэгтэйчүүдийн имж ажилтдаг яг дагнсан тусаа мэрэгчлэл юм чи яг аппарат байдаг гэж сонслоо. Ер нь хвчлэг өрхийн эрүүлэмжийн төв дээр чинь бол том төхөөрөмжлөө муутай харагдаад байдаг шүү. За тийм баярлалаа. Тэгээ манай өрхийн эмнэлэг дээр ирж бидний ажил үйлсээ танилцуулж чад. Тийм. Манай өрхийн эмнэлэгт дүүн Марната өрхийн эмнэлэгт төв Баянзүрх дүүргийн 24 дугаар хорооны 12500 иргэн дүүлчилдэг байгаа. Тэгээ дан гэр хороолын иргэд байдаг. Манай хорооны иргэд мэн. Тэгээд манай өрхийн эмнэлэгт үйл ажиллагаа явуулаад бол одоо 10 жил болж байна. Тэгээ бид нар өрхийн эмнэлэгт төв дээр яагаад өрхийн эмнэлэг өнөөдөр ингээ дандаа муугар хэлэгдэх хэвээр гэж яагаад өрхийн эмнэлгийн эмч ажилчид эмч сэвлэгч нар чадваргүй байх хэвээр гэж энийг бид нар өөрчлөё тий. Бид нар өөрчлөх цаг нь болсон. Бид нар нэг байран дээр л ингээ байгаад баймаргүй байна. Бид нар илүү ихийг мэддэг, чаддаг. Бид нар иргэдтэй бас эрүүл мэндийн тусламж үйлчлэлийнхаа нэр төрлийг олшруулад чанартай тусламж үйлчлэгийг үзүүлмээр шүү дээ өнөөдөр. Тэг өнөөдөр угаас нөгөө цаг хугацаа маань ингээ хөгжиж байгаа үед бид нар яагаад ингээл бид нар чадахгүй гэж сууж ахсан юм бэ гэдэг энэ үүднээсээ бид нар хандаад эмгэгтэйчүүдийн эмч өрхийн эрүүл мэндийн төвдөр ажиллаулсан байгаа. Нэгдүгээр эмгэгтэйчүүдийн эмч маань эхогоо харчдаг, бүх жирэмсэнгүүдээ хянчдаг. Тэгээ жирэмснийхээ одоо эсийн Уман хүзүүний хавдрын шинжилгээг авчдаг, хөхний үзлэгээ хийдэг эмгэгтэйчүүдийн эмч маань олон үйл ажиллагааг явуулж байна. Өмнө нь бид нар өргөтөр эмгэгтэйчүүдийн эмчгүй байхад бол эмгэгтэйчүүдэд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн маань дандаа л юм хоцрогдолтой, дандаа л одоо очор дугаар ихтэй, эмгэгтэй жирэмсэн эхчүүд болон эмгэгтэйчүүдийн гомдол айгүйх байдаг гэсэн. А өргөтөр эмгэгтэйчүүдийн эмчтэй болсноосоош иргэд маань одоо танаа л хүртэл хандсан байна л да. Тий, хандаж одоо маш их талархаж байна. Бидний одоо эрүүл мэндэд ингэж анхаарсан эмгэгтэйчүүдийн эмчтэй байл гэж ингэж иргэд маань их баярлж байгаа. Тэгэхээр үнэхээр өнөөдөр бол одоо цаг хугацаа өөр болсон. Бид нар өөрчлөгдөх ёстой болсон. Бид нар ажилдаа ахиц дэвшилт гаргах ёстой. Бид нар эмгэгтэйчүүдийн яагаад 12500 хүнд нэг эмгэгтэйч дэмж байж болохгүй гэж бид нар санхүүгээ зохицуулаад бид нар байх ёстой эмгэгтэйчүүдийн эмч ажилласан үр дүн гарч байна. А дээрэс нь манай өрхийн эрүүл мэндийн төв дээр лаборатори шинжилгээ хийгдээд жил гарсан болж байна. Тэгэхээр та нар лаборатори шинжилгээ хийснээрээ бас л иргэдэд нөгөө нэг хүндрэлт хэрэгдэл маань арилсан, иргэдийн сэтгэл ханамж дээшилсэн, одоо үйлчлэх одоо өрхийн эмнэлгээр үйлчлүүлэх тэр нэр төрөл чанар хүртээ хэмжинд бол өөрчлөлт гарсан, ахиц гарсан байгаа. Тэгээд манах би өөрөө зүрхний эмч юм л дээ. Тэгээд зүрхний бичлэг хийчдэг, пиц хэмжлэгээ бас ажилуулдаг. Бид нар өөр улам илүү одоо үйл ажиллагаа явуулахсан гэж хүсэж байна. Тэгээд мэдээж төр засаг маань одоо салбар хооронд салбар маань одоо бас эрүүл мэндийн яам, нийслэл эрүүл мэндийн газраас бол дэмжиж байгаа. Энэ жилээс бол нийслэл эрүүл мэндийн газраас бүх өрхийн эрүүл мэндийн төвүүдийг одоо шинжилгээний аппаратаар хангана гэж байгаа. Тэгэхээр бид нар одоо бас тэр аппараттай болчих юм бол бүр илүү л одоо сайхан болно. Олон хүний олон хүнийг илүү шинжилгээнд хамруулна. Тэгээ илүү одоо чанартай тусламж үйлчлэгийг бол өрхийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг сайжруулна. Яагаад энэ өрхийн эмнэлгийн одоо энэ дандаа л мэдээллийн хэрэгслүүлэл дээр өрхийн эмнэлэг чадваргүй гэдэг энэ юунаас л гарах юмсан гэдэг ийм сэтгэлийн эмзэглэл явдаг болохоор л энэний төлөө хийдгээ бид нар. Тэг энэ байдлаас гарч гэж найдаж байгаа. Яагаад гэвэл өрхийн эрүүл мэндийн төв юм бол маш чадвартай, чадварлаг. Тэд нарыг өнөөдөр хангах ёстой л байхгүй юу, тийм. Тэдний бас бодлогын өөрчлөх хэрэгтэй гэдэг тийм чи нэг юм бид шүү дээ. Нөгөө өрхийн эрүүл мэндийн төв дээр нөгөө боловсон өвчнээ яаж авч ин танах чинь нөгөө нэг нийгэмд байгаа нэг асуудал нь юу гэхээр нөгөө сургууль төгсөө дөнгөж ирсэн хүүхдүүд маань яг өрхийн эрүүл мэндийн төв дээр ирж дадлаг туршлага хийж байгаа тийм. Чи энэтэй би бол санал зөрүүтэй байдаг. Яагаад өрхийн эмнэлэг дээр дандаа л ангаах төгс одоо эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийг төгссөн нөгөө шин оюутан шин төгсөн эмчийг авах хэрэгтэй гэж харин ч хамгийн сайн нарийн мэрэгжлийн курс их хийсэн хамгийн сайн чадамжтай эмч өрхийн эрүүл мэндийн төв дээр байх юм бол тэр хоёрдогч гуравдогч шатлалын нөгөө ачаалалд буурна. Энд дээр шууд арга хэмжээ аван штэ эмч анхан шатнд нь үзлээ эмч аншиллаа. Эмгэгтэйчүүдийн эмч эмгэгтэйчүүдийн одоо тусламж үйлчлэгийг үзүүлэх шаардлагатай бол эмгэгтэйчүүдлээ оруулаа. Яг одоо харууллаа эмгэгтэйчүүдийн эмч үзлээ. Лаборатори шинжилгээ хийчин. Зүрхний эмч хийчин. Манай дээр арьсны эмч байгаа. Бид нар ингээд тусламж үйлчлэгийг үзүүлж штэ. Тэр хүнийг 2-3 дахь шатлал руу явуулаа. Тэр хүнийг бүр хавийн газар ингээд тэмүүлэх ямар шаардлага байхгүй. Үнэхээр бид нар тусламж үйлчлэгийг чанартай үзүүлж чаддаг. Манай иргэд бол сэтгэл ханамж өндөр байдаг. Тэ. Тэр энийг л энтэй бол би үнэхээр буруу гэж боддог. Өрхийн эрүүл мэндийн төвийн эмч нар бол чадамжтай байх хэрэгтэй.
А тэгээд дээрэс нь төр засгаас бодлого явуулаад тэднийг тэр нөгөө төсөлтийн дараах сургалтанд нь хамруулад өгчдөг. Боловсон хүчний бодлого гэдэг юм бол алдагдсан байхгүй. Юурээс үргэлжлүүлэнд дээд мэдээж муу хэлэгдэх нь аргагүй шүү дээ. Дамжих бааз болцсон байхгүй. Шинэ төсөлтийн хүмүүс ирээл нэг 2 жил ажилладаг, дараагийн курстэй явдаг. Ахаал 2 жил ажилладаг. Тэгээл нэг ахлагч нь нэг 10 хүн жил сууж л байдаг. Бусд нь ингээд ийм баймаргүй л байгаа байхгүй. Энийг бид нар өөрчилж чиж энэ байдлаас гарна. Өөрсдөө чадвартай, өөрсдөө мэдлэг боловсролтой бид нар хүмүүст яг л тэр хүмүүсийг оншилдаг. Бид нар явуулмаргүй л байгаа байхгүй хүмүүс. Үнэхээр л яг өрхийрүүл нь яагаад өрхийн имлэг 12500 хүнд үйлчлээ гэж байгаа. Тэгэхээр чадвартай байж аж. Үнэхээр тоног төхөөрөмжөнд бас хангалт өгчих хэвээр. Тэгж л сайхан болно. Тэг. Шинжилгээний өрөөг нь харуул яах вэ? Ах болон манай шинжилгээ одоо. За. Сэмэн үү та? За, сэмэн. За, ачаал хэрвэн нэ. Ачаал бол ерөнхийдөө өрхийн эмнэлэгт гэдэгт бол арай л их байдаг. Тэгээ өрхийн анхны шатны нэгжид лабораторийн үйл ажиллагаа явуулна гэдэг бол ачааллын хувьд арай л өндөр. Одоо та өнөөдрийн хувьд тийчнээ хүн шинжилгээ. Одоо би одоо яг одоогийн байдлаар бол 2 3 за нэг 4 5 хүн тийчээд байж байна. Тэ? Тийм өглөөнөөс шулуул тий 10 цаг болоход одоо манах нөгөө нэг эмгтээчүүдийн эмчтэй байдаг учраас ерөөсөй газар дээр нөгөө жирэмсэн эмгтээч үгтэй чинь БЦ вирус дох серологийн үг үз гэдэг тийм ерөөсөө тушаалтай учраас тэр бол газар дээр яг үзэгдэн явдаг учраас жирэмсэн эмгтээчүүд гээд ороод төрж ер нь бол өрхийн эрүүл мэндийн төв лабораторийн үйл ажиллагаа явуулах бол ард иргэд чирэгдэл баг те илүү ил ойр бүтэмжтэй ийшээс гэдэг нь нөмөр мэндийн те ер нь ямар наш хараад хүүхдээс болгоч Ямар шинжилгээ гэж манайх бол одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын батлагдсан аргачлалын дагуу өрхийн эрүүл мэндийн анхны шатны нэгдэд лабораторийн үйл ажиллагаа явуулахад бол БЦ вирусын шинжилгээ дох серолог гэд нэрийг авахыг бол яг заасан байдаг. А тэрийг бол бид нэр аваад хэрэгжүүлээд явж байгаа. А одоо бид нэр он гараад ревматоидны фактор те одоо аста церективний бердок а юу Рематоидны факторыг үзэж ийн эмгтээчүүдэд бол халамид гонорого үзэж ийн элэгний болон ходоод бүдүүн шулуун гэдсний хавдрын маркер үзэж ийн ер нь бол одоо манайх нэг 20-од нэр төрлийн шинжилгээг үзэж ийн шинээр бид нар сая юуг кампило бактерийг үзлээ сая би 5 сарын 6-нд чацаг алдсан гэсэн хүн манай эмч өгөө та энд үзэтгүүгээ битүүгээр хийж үзсэн онцлог бол урвал бол явагдчихжээ тийм болохоор Одоо яг энэ салбарт хэдэн жил ажиллаж байна? За би бол 30 гаруй жил ажиллаж байгаа хүн тий. Тий. А яг өрхийн эмнэлэгт бол ирээд бол бодоогүй ер нь бол анхны шатны нэг лабораторийн үйл ажиллагаа явуул гэдэг үүднээс би энд энийг туршиж үзье гэдэг үүднээс бид нэр ажилуулж үтсэн. Ер нь бол өрхийн эмнэлэгт бол боломжийн юм байна гэдгийг. Ихч энэ хоронд хэр хичнээн хизээ нүүж ирсэн лээ. Дээ. Нүүжлээд 2 жил болж шít. Өмнө нь хаана байсан? 16. 16-аад өрхийн эмнэлгийн ямар нэг харьцуулж үзвэл юу вэ? Ер нь гайгүй шүү. Дажгүй. Гэтэ ялгаа авахгүй шít айл бол өрхийн эмнэлгийн чинь. Тэ. Нүний эмгтээчүүдийн эмчтэй байх эмгчгүй байхын ялгаа нь ер нь хэрэг. Жирэмсэн хүн чинь нааш цааш явахгүй сэтгэл тэ. Тий. Харин энд дэ ингээд ойрхон нэр эмгтээчүүдийн эмчтэй байснаар харин юу ахгүй юу? Шууд яхаа. Тий. Харуул чин эрт тийш явахгүй 15 руу явахгүй. 16-д бол өрхийн хуучин эмнэлэг тахтай бол нөгөө бид нар чин дандаа 15 дөрөвт эрдэнэлгийн эмнэлэг төрч үзүүлсэн ш. Тий. Тэг айгүй зайтай. Чи бүр одоо манай эндээс мөлийн зайтай. Манайх яг эрдэнэлгийн эмнэлэг тахтай бол гайгүй л байсан л та. Тий. Одоо шууд нөө эндээс бүх юма шийдчих чадсан. Энд дээр шинжилгээгээ өгчихнэ. Эндийнхэн даруулчихнэ. Би ч нэг өөрөө даралт өгдөг болохоор хяналтантай өдөр алга ирж үзүүлдэг. Тэ. Ер нь одоо нөгөө жирэмсэн эмгтээчүүд чинь үзүүлэх гээл энэ тийм тарж ахтай гэж удаа хүлээгээд тийм ширэн хүлээгдэх юм байна. Гайгүй шүү. Баралч хөнгөө өдөөс өшмөш. Би ч маа өдөөс өш төрдөж төглөө мөглөд ороод үзүүлчихнэ. Манай энэ өрхийн эмнэлгийн эмчнэр ч амар гой харц хэдэр шүү дээ. Оо миний хүүтэйгээр яа, миний хүүтэйгээр шүү даралтай маань гозулж агараа тэгэж ирээрээ ч гэдэм шүү гээд. Дандаа байнга зөвлөгөө өгдөг. Хэд төгтлээ? 3. Ачаал хэрвэн юм чи? Өнөөдрийн байдлаар л ачаал аваад байх шиг байна.
Улаан морхны вакцинтер юм хийж байгаа юм чи? Улаан морхны вакциныг 15-аас эхэлж байна. 15-аас 25-ны хооронд улаан морхны вакциныг хийнэ. Чи нийслэлийн хэмжээ, улсын хэмжээ? Улсын хэмжээ тийм. Юу н хүүхдүүд энэ хэмжүүлээд энэ ч хилж хэмжүүлээл тэгэл эмч хайг хайгаар эмчрэг ороод үзүүлчихдгийг. Тэгээ вакцинаас хэлэх. Вакцина тий вакциныг өөрөнд очиод вакцина хэлгэч. Үүр тийш юм шиг үрэг энэ дээр яг энэ дээр өөрхийн эмнэлэг дээр вакцинда хамрагдчихдаг. Юу н хичнэ хүүхд үзэж гэн өдөрт тань өдөрт нэг 15 заримдаа 20 заримдаа 15 тэгэл 25 ав дотор вакцинда үдийд л ачаал их үү? Тий үдийд л ачаал их л юм. Ялангуяа 1-р, 3-р, 5-р дахь вакцинтай үед бол манай ачаал аягүй их байдаг. Тий. Одоо ч юм бас нэг хавар болж байна шүү дээ. Эцэг эхчүүдэд хандаж нэг тийм сануулгах ч юм уу, сэрэмжлүүлэг мэдээлэл зөвлөгөө гэвэл та юу вэ? Одоо юу? Хаврын үйлрэл таниад том нас сэргийлэх юм уу тий? Нэг дулаараа дэрэнгүү санаа амраа хүүхдээ сэргийлчихдэг шүү. Уцсыг тааруулж хуцлах ч юм уу тиймэрхүүл зан зөвлөгөө өгөх байх та. За баярлалаа. За ийшээ яваад эцэг эхчүүдтэй уулзах чинь сайн байна уу? Сайн сайн байна. За вакцинда ирж байна уу? Аа. Ийм шууд эндээ хийгээд хэмжүүлээд бүх юм эндээ авч тийм ээ тий? Тийм өрхийн бэлтэр ирнэ бүгд авч. Ирж үзүүлээл тэл вакцинда эмчтэй үзүүлж дараа вакцины хийлгэдэг юм байли. Аа. Энд хэдийнээс өршсөн бэ? Жил л болох ч. Өмнө хаа нэр? Өмнө нь өөр хорон дээр ирсэн. Тэгээд хүүхдээ төрснөөс хойш л өөр нэг л байгаа. Ана өрхийн эмнэлэг нөгөө өмнөх газруудтай нь харьцуулж үзвэл ер нь ямар шуухай юм бэ? Эсвэл мэдгүй. Хадаал ирж байгаа. Аа, хадаал. Аа. Таны өөрт хэр удаан сурсан бэ? Би юу удаан сурсан? Манай эмнэлэг ер нь одоо өрхийн эмнэлэг ер нь ямар өчлөгтэй үзүүлж хэшиг байна? Айгүй сайн штэ манай өрхийн эмнэлэг. Ер нь бол жирэмсэн эхчүүд болоо төрсэн ээжүүдэд айгүй анхаарал сайн тавьдаг. Та ч бас хүүхдтэй вакцинд бол авж байна уу? Тийм, ер нь би вакциныг хийлгэх гээд явж байгаа юм бас. Вакцинд хамрагдана. Хоёр хүүхдтэй хоёуланд. Тэгээ одоо 15-нд юу улаан бурхны вакцин тал гэж байна. Би ер нь бас энийг үзүүлэх гээд явж байгаа юм. Вакцин хийгдээгүй явж ирсэн бит хоёрын. Тийм, тэгээ одоо ирсэн чинь саяар нь бас 15-нд улаан бурхны вакцинтай гэлтгэж шв. Тийм харин нэг дор хийх юм болов яах юм бол гэж дэл байжлаа юм даа. Тийм. Би яг тухайн үед нөгөө 2 сартаа вакцинд нөгөө оруулах чадаагүй байсан байхгүй ханиадтай байж тараа хөдөө явж ирээд тэгэл байж гэн. Ер нь бол манай өрхийн эмнэлэг сайн штэ. Айгүй үйлчлэгээтэй, айгүй анхааралтай байдаг. Өвчтөндөө болоод нэлэх хүүхдүүдэд айгүй анхаарал сайн тавьдаг штэ. Эндээ харин шинжлэх ухааны хүн юм штэ. Тийм, чиний бол хамаг үйл ажиллагааны өвчтэй штэ. Нэрэ хүүхдүүд бол ийш тийш явж вакцины гэхгүй энэ ч нэ хийчдэг. А жирэмсэн ээжүүд бол бас энэ ч нэг ингээл юу юм. Юу нь бол айгүй өргөжчихсэн шүү дээ өмнө байсныгаа бодвол энэ ч өмнө идэлт жижигхэн газар байсан байхгүй. Тэгээд энэ ч ирээд бүр өргөжөөд том болсон баг. Тогтой ч юм байна тий. Тий. Тогтой тогтой хүүхдийн өрөө мөрөн ч гэсэн гоё юм. За. За баярлалаа. За ийшээ гараад бас тийм хүмүүс нэлийн очрол дараалтаа өгшөв. Тэгээд ийшээгээ бас иргэдтэй уулзчихъя. Сайн байна уу? Сайн байна. Та юугаа үзүүлэх гэж байна? Би энэ өрхийнхээ эмэгтэйчүүдийн кабинетэр үйлчлүүлдэг. Өмнө нь манайх ингээд 15 дугаар төвдөр ингээд бүх ингээд Баянзүрх дүүргийн ингээд хороодыг үздэг байсан байхгүй юу? Одоо 19 9 дугаар хороо, 8 дугаар хороо ингээд 24 дугаар хороон дээр өрхийн эмэгтэйчүүдээр эмэгтэйчүүдийн эмнэлэг ажил эмч ажилласнаар мэд бай. Маш их ач холбогдолтой. Энэ бидний цаг замын хувьд ч гэсэн ер нь эмэгтэйчүүд бидний тулгамчдаг аж чинь жирэмслэлтээс гадна тэ өчнөө асуудал шүү дөөр ингээд одоо бид нэр хөхөө ингээд өөртөө шалахгүй эмэгтэйчүүд эмчэр тэ ингээд нэг хөхний хор тавдар суурдан зэргүүлэг ингээд шалгуулах гэх мэт юм бид нар ч одоо эмэгтэйчүүд өөрсөн зэрэг үзлэгт орох мөрөндөг тайвлах нэг янз бүрийн асуудлууд энэ болгон дээр ингээл 15 дугаар төвдөр очиж ингээл жирэмсэнтэйгээ ингээл очролоод үлдсэн. А энд бол нэг хоёр жирэмсний зүр ороолоо би ингээл эмэгтэйчүүдийн үзлэх таамагдчих чинь. Эндээ бол би сэтгэл маш хангалуун байгаа. Энд ер нь манай 24 дугаар иргэд айгүй тийм эмэгтэйчүүд бүр айгүй амсаатай. Ер нь ингээл 24 эмэгтэйчүүдийн энэ кабинет байна гэдгийг нөхөн өрчгөн талаас тий. Одоо бидний өнх хүүхэд өшөө дөнгөж анхны жирэмслэлт ямар хөө эднэр бүгдийн эндээс авчиж штэ бид нэр өшөө цаашаа а дараагийн шатлалд бол бид нэр үүрэг ингээд цаашаа явж болно л да а хамгийн нэгдөр хорон дээрээ эмэгтэйчдийн кандидат гэдэг нь бол энэ бол маш ач холбогдолтой бол дараагийн шатлын эмнэлэг рүү яваад шаардлагагүй штэ энийг бол маш одоо ингээд хүн ямар нэгэн их бага хэмжээний өвчлөлийг энэ нь шууд илрүүлж одоо жирэмсний би анхны 2 сартаа энд шууд
хяналтандаа орж ийм дараагийн эмнэлэгт очих шаардлагагүй. Аа тэгээ хэрвээ би шаардлагатай бол дараагийн шатлын эмнэлгүүдэд очино. Энэ анхын шатны ингээд эрүүл мэндийн ингээ юу одоо анх шатны эрүүл мэндийн тосломж үйлчлэгийг ерхэн эмнэлгээс авна гэдэг нь бол миний хувьд сэтгэл хангалуун байна л гэж бодож байгаа би. Тэгээ би энд өнөлтөөчдийн эмнэлэгт үзүүлэх гээд ирсэн өнөөгөө. Тэгэл та нартай таарлаа. Маш их баяртай энэ өрхийн эмнэлгийн сайн сайхан эмнэлээр. Энд чинь өшөө яриад үл зөндөө бид нар осол гэмтлийн талаар би одоо энэ сургалтын зугаа хүүхдэд төлөвлөлтгөтэй. Би яах вэ? Одоо хүмүүс мэдгүй хэсэлээ сахар төрөх нь ингээл янз өрийн ингээ дараагийн шатлал эн чин маш хүнд штэ хүнд болно. Аа бид нар энд өрхийн эмнэлэг дээрээ осол гэмтлийн талаар төлөнгийн талаар би сургалтын суулсан. Тэгээд хүүхдүүд төлөнгөө шууд ингээ ус асгана гээд ингээд энийг авснараа би төрөж болохгүй гэдэг мэддэг. Энэ бол хамгийн энгийн над хэрэгтэй зүйл гоо доо би гараа цуслаад цус алдахад ингээд та даралттай боно гэдгийг энэ би өрхийн эмнэлгийн ингээд энэ эрүүл мэндийн сургалтанд хамгийн мэдэж авч байгаа. Эндээ би бас маш их баярлалаа. Манай өрхийн эмнэлгүүд үйл ажиллагаа чигт сайн явуулж байгаа. За баярлалаа. За баярлалаа. За. Сайн байна уу та? Оо сайн сайн байна уу? За та юу гэж гэж байна? Оо их чинь юу эмнэлгээнд орохгүй л. Тээ. Эрүүл мэндийн салбарын талаар та ямар дүгнэлт хэлэх үү? Хичнээн юу эрүүл мэндийн салбарын талаар бол сайн л гэж хэлнэ дээ. Тэ, ер нь дээ бүссэн үедээ юунд дэмжлэгээнд орчдөг. Ер нь бол юу яах гээд дэмжлүүлэхээ үзүүлэх гээд ирэхдээ чөлөөтэй. Тэ, үдэж өгдөг. Ер нь сайн шүү дээ, ер нь. Тэ, ер нь хүнийг үл ер нь юу яаж ялахгүй. Тийм, ингээд эргэлээ зэрэг өрөөсө за та эмчгэн доктор нэг чөлөөтэй. Тийм сайхан үсрэхтэй шүү дээ манай энэ эмчлэг чинь. Тийм. Тийм. За, ойлаа. Тэгэр эргэдэс та эрүүл мэндийн салбарт ямар яв ямар дүгнэлт өгөх вэ гэдэг дээр асуухад бол яг хит хитэн зүйл харагдаж байна. Иргэн өрхийн эрүүл мэндийн төв боёо одоо анх шатны эмнэлэгт ямар үнэлгээ дүгнэлт өгнөв? Тэрүүгээр эрүүл мэндийн салбарыг бас үнэлж байна гэдэг хэлхэн зүйтэй баг. Яг харьцангуй иргэндээ хүрч үйлчилж байгаа эмнэлэг дээр үйлчлүүлэгчдээс бол эрүүл мэндийн салбарын талаар ямар дүн тавих вэ гэдэг бол сайн гэдэг дүн өгч бол за харьцангуй иргэндээ хүрч үйлчилж чадахгүй болсон үчний хувьд бол шин мэрэгчлэлтэнтэй байгаа эмнэлгүүдэд бол оршин суугчид үйлчлүүлэгч нь бол төтөлөн бас ам сайтай биш байгаа нь бол өмнө нь бэлтгэжсэн бас сурвалжлагуудаас харахад бол харагдж байгаа нь. За ийм энэ тулд өнөөдөр бид бас яг энэ эмнэлгээр жишээд таад энэ бол зөвхөн гэр хорооллоонд оршиж байгаа нэг өрхийн эмнэлэг байгаа. Тэгээд энэгээр жишээд таад тусч бас одоо орон сууцны хорооллоонд байгаа эмнэлгүүд төр бусад бүх эмнэлгүүд яг ийм байгаасаа иргэндээ хүрдэг байгаасаа ингэх юм бол бас дараагийн шатлалын эмнэлгүүдийн ачаал буураад ирнэ гэдэг санаа гарах үднэс өнөөдрийн дугаарыг бэлтгэж байна. Нөгөө талаас 7 өдрийн эхний өдөр гэрлэл хийгээтэй сайн сайхан зүйлээр бас сурвалжлагын хэвлэлийг хөргий гэж зорж байна. Та хэдэнээс энэ өрхийн эмнэлэгт ажиллах болсон бэ? 2007 оноос хойш ажиллаж байгаа. Одоо 78 жилдээ. Тийм, 80 жилдээ ажиллаж байна. Ер нь яг өдрийн ачаал ер нь хэр вэ? Өдрийн ачаал өдөрт нэг 15-аас 20 орчим хүн байна. Одоо танах бол энд дэ шууд шаарлаг энэ төр юмнууд ажиллаж байна. Манайха сүүлийн 3 жил зүрхний хөдөлгөөн хийж байна. Аа, уу ячээ буюу шаарлаг хийж байгаа. Аа, тэгээ бомба тавина. Аа, тэгээд чирэгжүүлтийн тамиг төхөрөмжүүд байгаа. Ингээд хүмүүс чирэгчдэг өдөр төрж асуулт хөдөлгөөний хийдэг байгаа. Шууд ер нь сургуулийн төсөлийн ажилд ороо эсвэл өөр газарт ажиллаж байгаа гэж ажиллаж байсан. Газар тийм. Ерөөл энэ салбарт чинь энэ жил ажиллаж байна. 11 дахь жилдээ ажиллаж байна. Төвлөгч. Тий. Бага амжилт төгссөн. Харцангу ачаал бол бусад эмнэлгүүдийн хувьд манайх дан гэр хорооллол болохоор айгу ачаал ихтэй байдаг. Хүүхдтэй тийм. А бүртгэлтэй 100,000 нийт хүн амтаа, бүртгэлгүй нийт төр оршин суугчдын нийл 12,500 гаруй хүн амд үрчлдэг. Өдөр дунджаар ер нь 15-аас 20 хүн шаардлага зүрхний өвчлөг бом. Таны тань дээр ирж байгаа үйлчлүүлэгч дундас ер нь ямар өвчлөлттэй хүмүүс амтж байна вэ? Ялангуяа үе мөчний өвчин байна, чихэн өвдсөн хүүхдүүд байна, хамар, тэгэл зүрхэн өвдсөн хүмүүс зүрхний өвчлөг хэлэгч энэ. Үе мөчний өвчин ер нь юунаас үүдэлтэй юм бэ? Даарч хөөрөх, тэгээд хоолоо өвдөх суур өвчнүүдээс олж энэ. Хүүхдүүдийн чих хөвтгөл бас л дооросоо. Тий, даарахтай холбоотой бас. Хүүхдээс хэрүүний үйлдэл бас нөгөө хавруулж явах үед бас нэлээд нэмэгдэхүү те. Тий, нэмэгдэн тэгээд сайн дулаан хувцлаа дахралгаа зөвжруулах хэрэгтэй. За, баярлалаа. За, бас ирээд маань бас
энэ мэдээллийг авсан бол та яг хавар цагт бас дулаарч энэ гэлтгүүгээр өөрсдийнхөө хувцсалтан дээр анхаараараа гэдэг зөвлөгөөс эмчнэр хөрвж байгаа. Хамгийн гол нь яг энэ баг баг жин олон тооны жижигхэн даралт жинтэлтүүд нь эргээд таныг нас ахихын хэрээр суур өвчлөл, архаг өвчлөлүүдтэй болгодог тул анхаарах шаардлагатай гэдэг зүйлийг хэлж байна. Өрхийн эрүүл мэндийн төвийн даргатай таныг дахин олзуулъя. Тэгэхээр өнөөдөр яг энэ 12,500 хүн ер нь бусад эмчлүүдэд зачил өндөртэй байдаг гэж байна л да. Хичнээн хүн үйлчилж байна вэ? Манай өрхийн эрүүл мэндийн төвөөр нийт одоо хорооны 12,500 иргэнд бол 14 эмч ажилтан үйлчилж байна. Тэгээ 5 эмч байна, 5 соёлогч, тэгээд нийгмийн ажилтан, дүн бүртгэл мэдээллийн ажилтан байна, үйлчлэгч байна. Тэ ингээд лаборатори, лаборанттайгаа ингээд үйлчилж байгаа бид нар тий. Хамгийн нөгөө ажлын туршлага багтаа гэдгээр нь авч үзвэл хамгийн сүүлд ажилд орсон баг ажилтан. Одоо нодингийн төгсөлтийн л 2 охин байна да. Бусад нь бол тий ихэнх нь одоо 8-аас 10 жил ажилласан. Манай эмч ажилчид бол ер нь бол доктор сурчлалтад ажилладаг, хамт олон баг бүрдсэн. Бүгд ажиллаа мэддэг, иргэдэд хорооны иргэдэд мэддэг, ажиллаа мэддэг тийм хүмүүс байгаа. Тэгээд ажилдаа одоо үнэхээр л чин сэтгэлээсээ хайртай юм билгүү дээ. Ажиллаад бид нар одоо маш сайн үнэхээр өглөө ажилдаа ирэхдээ бол баяр хөөртэйгээр л ажилдаа ирдэг бид нар. Тий, баярлж ажилдаа ирдэг. Энэ сайхан ажилдаа байгаадаа бас бахархдаг. Тэг өрхийн эмчийн ажил бол хүмүүс бас өөрөөр ойлгодог байх. Миний хувьд бол өрхийн эмчийн ажил бол үнэхээр хэцүү ажил. Хүнд ажил, бусд клиникийн эмнэлэгт би ажиллаж байсан л да. А тэгээд өрхөд ороод ажиллахад бол үнэхээр 10 жил л өрхийн эмнэлгийн талаар суралцчихэ. Тий. Тэгээ бүр олон талын одоо жишээлбэл клиникийн эмнэлэгт бол эмч бол яг л өөрийнхөө ямыг дагнаал явчихна. Өрхийн эмнэлэгч нь хүүхдээ үүсэн, жирэмсэнгээ үүсэн, ахмадаа үүсэн, хэвтэний хүнээ үүсэн, хавдраа үүсэн, бүхэл юмаа үүсэн шүү дээ тий. Бүх юмаа үүсээд явдаг. Тэгэхээр өрхийн эмч бол зайлшгүй мэдлэг чадвар сайтай л байх хэрэгтэй. Тийм. Тэгээд өнөөдөр тийм юм юмараа чаддаг байх хэрэгтэй. Дээрэс нь нотлогоонд тулгуурласан, нотлогоонд сурилсан шинжлэх ухаан байгаа шүү дээ. Ялангуяа энэ эрүүл мэндийн шинжилгээ ханд бол бас нэг юм асууж байна. Энэ өрхийн эрүүл мэндийн төвийн санхүүжилт нэлээ анхаарлтч. Танах чинь яаж санхүүжилт? Санхүүжилт бол одоо нэг хүнд оногдох зардалар гэдэг маш муу санхүүжилт. Бид нар зөвхөн арай ядсан санхүүжилтээр л өнөөдөр үдэ зэрэгтэй явж байгаа. А гэхдээ бид нарт төрийн болон төрийн бус байгууллагууд бас манай өрхийн эрүүл мэндийн төв бол ер нь бидний бас нэг ажиллах юм арга барил маань юу юм бэ гэхээр төрийн болон төрийн бус байгууллагуудтай хамтарч ажилладаг. Ялангуяа төрийн бус байгууллагуудтай. Дэлхийн зэн олон улсын байгууллагатай хамтарч ажилладаг. Норвегийн төсөмжийн байгууллага нийгмийн цогц сур үйлчлэгээ хөтөлбөр байна. А манай өрхийн эрүүл мэндийн төв нийгмийн цогц сур үйлчлэгээ хөтөлбөрийг бол одоо Улаанбаатар хоттой хэрэгжүүлсэн. Үнэхээр өрхийн эрүүл мэндийн төв дээр амьдаар энэ 5 жилийн хөтөлбөрийг 2009 оноос 2013 он хүртэл бид нар хэрэгжүүлсэн байгаа. А энэ дээр тэр сая манай одоо физик эмчилгээний өрөөг ээж бүрэн тохижуулаад тэр хүмүүсийн чадварчулж өгсөн сургалтын өрөөг ингэ тохижуулж өгсөн техник тоногдох өрөмжөөр дээрээс нь одоо нийгмийн ажилтан болон эмч сэвлэгч нарын маань сургаж чадварчулсан. Тэгэхээр энэ төрийн бус байгууллагуудыг одоо төрийн байгууллага, төрийн болон төрийн бус байгууллагуудын хамтын ажиллагаа түншлэл аягуул чухал. Тий. Бид нар дан нөгөө хязгаарлагдмал санхүүгээрээ өрхийн эмнэлгийг ийм төвшөнд авчиж чадахгүй. Тэгэхээр бид нарт хэн боломжтой байна вэ? Бид нар өөр илүү гарц үүдийг л нээх хэрэгтэй байна л гэдэг ийм ойлголттой. Тэгээд өрхийн эмнэлэг илүү чадахчаасаа, илүү сайн сайхан болоосаа, илүү улс орн маань хөгжөөд өрхийн эрүүл мэндийн төвийн эмч ажилчид гэсэн өнөөдөр чадварлаг болно гэдэгт бол маш их хэтгэл найдвартай байдаг. Тий, баярлалаа. За, баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн бодтой адил сурвалжлагыг бид Баянзүрх дүүргийн 24-р хоронд газар дээрсэн сурчлалыг үзүүллээ. Болоош тэ гэж хэлэхэр нэг юм жишээ байгаа учраас өнөөдөр бид бас энэ нэмлийг иргэдийн мэдээллийн мөрөөр ирж сурчлалаа. За үүнийг дагаад нийслэлд улсад үйл ажиллагаа явуулж байгаа энэ өрхийн эрүүл мэндийн төвүүдийн маань үйл ажиллагаа илүү сайжирч чадах чаасаа гэдэг үднээс энэ сурчлалыг бэлтгэлээ. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа.